түүхийн ерөнхий зөвлөлд нэр дэвшигчд орж ирж байна. Тэрс майндроос эмгтэй хүн орж ирж байгаад би бас их олзурхаж байна. Ер нь бол одоо бас танилцуулгуудтай нь танилцлаа. Хуйлзэн байнгын ороо бас одоо бас нэлээд сонсгол хийж та бүдэд асуулт хариултаар бас нэлээд чамбайруулсан гэж ингэж бас харж байгаа. Тэгэхээр за Батчимш шүүгчийн хувьд болохоор бас анхын доо шатанда дун шатанда ажиллаж исэн салбартаа 24 жил ажилласан тэрсмэ одоо хөдөө орон нутгад ингээд ажиллаад нэлээд туршлага хөрмөлүүлсэн гэж ингэж харж байгаа. Эмэгтэй хүний хувьд ер нь сайн дэмжиж байгаа маа. Тэгэхээр бас нэг онцгойлж асуух асуулт байна. Ер нь энэ шүүгчийн хараа тус байдлыг хангах тал дээр одоо нийгэм бас нэлээд их тийм хүлээлттэй байдаг. Тэгэхээр ер нь одоо шүүгчээр ажиллаж исэн та бүхний хувьд ийм нөлөөллийн мэдүүлэг гээд ийм мэдүүлэг авдаг. Тэгэхээр энэ нэг бөгөлж исэн одоо байна уу гүй юу? За хоёрдугаарт ер нь бол одоо шүүхийн салбар тэрс маань хууль хүчин салбарт ажиллаж байгаа эмэгтэйчүүд бол одоо маш их одоо хоёр дахин одоо бараг 2 3 4 дахин одоо ийм ачаалттай ажилладаг. Тэгэхээр эмэгтэй шүүгчт маань одоо хэдэн хувийн эзэлж байна вэ? Ер нь одоо яг тэр эмэгтэйчүүд энэ салбарт ажиллаж байгаа эмэгтэй шүүгчдийн одоо нийгмийн хамгаал за цаашаа ажиллах нөхцөл гэдэг ингээд олон зүйл дээр бид нараас анхаарч ажиллах хэрэгтэй гэж ингэж боддог. Тэр энэ чиглэлээр одоо бас манай шүүхэр нь одоо бас ямар хөдөлгөө явуулдаг юм бэ? Энд дээр хариулт авъя гэж ингэж асуулт өгч дээ. Тэгээд нэр төвшөлтийг бас дэмжиж байгаагаа илэрхийлээ. Зөв хариулга. Сая ч гэсэн нөлөөллийн шинж чанар ингээд Дорно Говь аймгаас сонгосон гişүн. За. За. За хэн хариулах? За нөлөөллийн мэдүүлэг авсан уу? За 87. За мөнхцэг гişүний асуултанд хариулъя. Шүүгчийн хараат бус ар ажиллах хөндлөнгийн байр суурьтай байх төвийг сагсан байр суурийг илэрхийлэн гэдэг бол шүүгч бол энэ хараат бусаар ажиллах гэдэг өөрөө их өргөн хүрээтэй ойлголт. За үүн дундаа бол шүүгч хараат бусаар ажиллаж байгаа бол одоо шүүгчийн хувьд бол яг гаргаж байгаа шийдвэрээс нь бол энэ хүнийг бол үнэхээр хараат бус ажиллаж гэнэ үгүй юу гэдгийг бол харах боломжтой. Шийдвэр нь хууль зүйн бөгөөд үндсэлтэй гарч иж хараат бусаар ажиллаж гэнэ үгүй юу гэдгийг бол тодорхойлж харах боломжтой болох байх. За үүнээс гадна бол миний хувьд бол одоо 24 дахь жилдээ шүүхэн байгуулах, за 21 жил шүүгчээр ажиллаж байгаа. Энэ утгаараа бол энэ хараат бусаар ажиллах хөндлөнгийн байр суртаа ах төвийг сагсан энэ одоо зан төлөвийг бол одоо өдийн 20 эдэн жил бол өөртөө төлөвшүүлж одоо ажиллаж байгаа гэж боддгоо. За нөлөөллийн мэдүүлэг бол одоогоор бол нөлөөллийн мэдүүлэг хөтсөн нөлөөллийн мэдүүлэг байхгүй байна. Ер нь бол би одоо яг нарийн одоо эмгтэй шүүгчдийн талаар судалгаа юм уу тоон одоо үзүүлтийг нь сайн мэдгүй байна. Зүгээр миний бодож байгаагаар бол ерөнхийдөө шүүгчдийн нэг 60% нь юм уу ямар ч хэсэн арай илүү хувь нь бол эмгтэй шүүгчд байгаа бах. Тэгээ эмгтэй шүүгчдийн хувьд ер нь бол шүүгчийн ажил бол яг хуйлд захирагдаж ажиллана. За тэр утгаараа ёс зүйн одоо нэлийн хатуу өндөр шаардлагууд тавигддаг гэдэг утгаараа бол яг одоо бид нар бол нийгмийн харилцаанд оролцохдоо бол хязгаарлагдмал гэсэн ийм одоо энэ байдал нь бол одоо эмгтэй шүүгчдийн хувьд бол бас нийлэн одоо бид нар бол адилхан л их хүн, ээж хүн, эмгтэй хүн, тийм учраас үр хөвгтэй хүмүүжүүлэх, сургах, тийм ээ, айл гэрийн эзэгтэй байх энэ асуудал бол бас байна. Гэхдээ бол одоо бид нар бол нийгмийн харилцаанд орохдоо тодорхой одоо хуульд заасан ёс зүйн шаардлагын үүднээс оролцдог учраас бол бас энэ одоо ирэх нь бол хязгаарлагдмал хэрэгждэг. Гэхдээ нэгэн одоо шүүгч гэдэг энэ албан тушаал томилогдож энэ төрийн одоо албыг хасч байгаа учраас энэ ёс зүйн хэм хэмжээг бол дагаж ажиллах нь зүйтэй гэдэг.